Амралтын өдрийг аяллаа сайхан өнгөрүүлж байгаа үзэгчдээ. Маа шууд телевизийн Гамбир ток шоу уламжлалтаасаар энэ цаг мөчид эхэлж байна. Тэгэхээр энэ удаагийн Гамбир ток шоу маань сангийн яамны байрнаас зам сангийн дэд сайдын гүрээс шууд амжилттай тав хүндээ хүрч байгаа маа. Тэгэхээр энэ удаагийн зочноо одоо тав хүндээ танилцуулъя. Танд өдрийн мэндийг. Сайн байна. Ажлаа сайхан уулж байна. Сайхан уулж байна. Та сайхан уулж байна. За тэгэхээр юуны өмнө үзэгчдээ өөрийгөө танилцуулаач. Яаж танилцуулах вэ? Өөрийгөө сайн танилцуулчлаа шээ. Өөрийгөө танилцуул. Чулууны гаавыг. Өөр. Алтан цашаал. Сангийн дэд сайд оюутны холбооны ерөнхийлөгч. Одоо гээд дуртаад яваад ах уу? За дэлхийн залуу манлайлагч. 2009 оноос. За урд түүхээр бол одоо Ас банкны үүсгэн байгуулагч. Дуулийн 2020 тэмцээнийг зохион байгуулах. Хорооны гишүүн, удирдах зөвлөлийн хин гишүүн, Ардын намын баг хурлын гишүүн. За тэгэхээр одоо үзэгчд маань бол ерөөхдөө сангийн дэд сайд хамгийн ямар хүн байдаг, ямар хүн байгаа гэдэг нь бас магадгүй зарим үзэгчд маань гэж явж байгаа юм тийм ээ. Тэр нь сангийн дэд сайд гэж хүн яг ямар ажил хийдэг вэ? Би нэг юм нийтлэн уншижсэн л да. Өглөөний сонин дээр байсан энэ Бэлгэма гэдэг хүн бичсэн. Дэд сайд гэдэг орон тоог цомгох гэж. Нэг нийтлүүлсэн байна л да. Эдний хийдэг ажлын сайдын өгсөн үүрэг чиглэлийн дагуу ажиллах, шийдвэр гаргах, энэ тентхэн болсон болоогүй хурал зүйлгээ цугтуу цаашлах метр болоо ажлын чинь бол битсэн байна л да. Тэгэхээр сангийн дэд сайд гэдэг ер нь юу хийдэг? Дэд сайдын хувьд би мэдээж яриг болвол энэ яамн дээр улс төрийн албан тушаалтан энэ хамтарсан засгийн одоо эрх барьж байгаа намын төлөөлөл нөгөө талаасаа бол сайдын эцгүүд энэ ямыг толгоолох эрхтэй, үүрэгтэй тийм албан тушаал. Ажил үүргийн хуваарлалтын хувьд бол одоо урд өмнөхтэй цайдуд үед батлагдсан ажил үүргийн хуваарийн дагуу тодорхой асуудлуудыг хариуцаад энэ яамны удирдлагыг зогсолтгүй хангах үүрэгтэй багийн нэг гишүүн гэж ойлгож байна. Олон хүмүүс асуудаг багтаа танаас залуу банкир, залуу манлайлагч хүн ягаад одоо улс төрт орчих вэ? Ялангуяа гинт ягаад одоо улс төрт орох вэ гэж асууж байгаа л та. Би өмнөх яриануд дээр хэлдэг байсан л да. Улс төрчд нь улс төрөө хийгээд бизнесүүд нь бизнесээ хийгээд ингээд явдаг энэ сайхан тэнцвэртэй тогтолцоо үйлчлээд яваад байвал улс орн нь хөгжих тэр хурдцсан илүү байгаад хаж амьдрал маань өөрөө сайхан байгаад хүмүүс илүү аз жаргалтай байх боломжтой юм. Тэр утгаараа ч гэсэн би хөгжлийн албан сан Ас банкад төв хөвшөлт ажиллажсэн. Тэрний өмнө хөрөнгөний бирж Монгол банкнд ажиллажсэн. Бизнесээ хийгээ явж хахад бол болохгүй зүйл байхад бол бас хамаагүй дуурчиж болдоггүй, ярьж болдоггүй зүйлийн одоо амьдралд бол зөндөө тохиолддог шүү дээ. Гэхдээ бүр дууга хураагаад юу ч ярихгүй суугаад байж боломгүй нэг үйл явдал бол 2008 оны 7 сарын 1-нд болсон. Би хийх ёстой ажлаа хийгээ явж байсан. Хууль ёсныхаа дагуу хин нэгэнд тал засалгүй, хин нэгэнд авилгал өгөлгүй бизнес хийх тэр үйл явцад нэг тодорхой хэмжээний эргэлзээ төрсөн л дөө. Бидний үр хөвгтийг хов тавлингийн хэсэг нөхдүүд гарч ирээд өмөлчих боломжтой юм. Энэ улс орныг оронгоор нь эргүүлчих тийм эрсдэл байгаа юм байна. Энэ нь бол нэг талдаа бухимдсан ард түмэн, нөгөө талдаа түүнийг өдөөсөн хатгасан одоо олон дээд хүчин зүйлүүд. Тэгэхээр тэр бухимдлыг арилгахад бол зөвхөн нэг банкны захирал хийгээд санхүүгийн компани захирлыг хийгээд ажиллаад байхад бол хангалттай биш юм. Нийгмийн хариуцлага ухамсарсан бизнесгээд гол цэвэрлээд байх, үлгэрлэн манлайлаад байх, залуучуултаа уулзаж яриад хөөрөөд улс төрчдөө ширээ торж яриад санал хэлж өгөөд хангалттай биш өөрөө дотор нь орж байж энэ асуудал ер нь ямар учиртай юм, ямар хор найрагдаад байдгийм, хаан нэм буруу шийдвэр яаж гараад байдгийм. Нөгөө талаасаа бол бас хүний гараар могоо барина гэдэг шүү дээ. Маш их олон хүмүүс үлжээсэн да. Чи бизнесээ хийгээд ер нь бол тэр зөв яваад байгаа улс төрчдөө дэмжиж ингээд яваад байж болоогүй мүү? Арай илүү
ажуу тайван амьдралтай үр хөвгтэй ч гэсэн бодсон чиний одоо энэ хийж байгаа ажил чинь улс төрөөс хамаагүй хавгуу дээр шүү дээ гэдэгт гэж миний хоёр хавь хүмүүс бүгд зөвлөсөн. Гэхдээ нэгэнт миний урд нь хийжсэн ажил ч гэсэн Монгол улс орноо төрж өссөн нутгаа за энэ сайхан амьдралыг бэлгэлсэн хөвгдөөдс эцэг их ах эгч нар Монголын ард түмэнд зориулагдж байсан бол арай өөр өнцгөөс нөгөө талаас нь бас өөрийнхөө хүчийг сороод ер нь би энэ насныхаа эцэс нэг сайн бизнесмен байсан, нэг хамгийн баян хүн байсан, цайхан амьдардаг байсан, тедэн ширхэг машинтай байсан гэж дурсагдах юм эсвэл бол өнөөдөр тодорхой хэмжээнд өөрийнхөө үүргийг ухамсарлаад, иргэнийхээ үүргийг ухамсарлаад төрүүлж өгсөн их орондоо бас илүү өөрөөр асуудлыг шийдэхэд нь тусалж болох уу гэдэг асуудал бол гарч ирж байгаа юм. Тэгэхээр та түрүүн 2008 оны 7 дугаар сарын 1-ний жишээ татчихсан л дээ. Тэрийн шууд би шууд тэрнээс болоод тэрнээс болсон. За тэгвэл 7 дугаар сард нь тийм тэрнээс нутгийн сонгуульд орсон. Тэгээд байгаа. Тийм тэрнээс болсон тийм ээ. Тэгэхээр тэр 7 сарын 1-ний тэр үүмээ юунаас болсныг та мэдэж байгаа. Тэр бол 2008 оны сонгуулиар зарим хүмүүс сонгууль маань шударга бос явагдлаа. Миний өгсөн саналыг тоолсонгүй. А надад өгсөн саналыг тоолсонгүй гэдэг юм охомтл үсэд. Тэрэн дээр нь гол нь бол тэр үед тэр үеийн Монгол ардын хувьсгалт нам. Одоогийн Монгол ардын намыг шүүмжилж тийм ээ. Тэднийг эсэргүүцэж тухайн жагсаал болж байна шүү. Та одоо тэр үеийн Монгол ардын хувьсгалт нам одоогийн Монгол ардын намын гишүүн таа шүү. Тэгэхээр бас нэг сонин ойлголт гарч ирээд байна л да. Ямар ойл? Одоо жишээлбэл яагаад Монгол ардын намыг сонгосон гэвэл тэр үед тэр их олон хүмүүс тэр их хүмүүсийг одоо хараад болов та шийдвэр гаргасан гэж шүү дээ. Ерөөхдөө бол тий. Тэгэхээр Монгол ардын нам бол тэр үеийн Монгол ардын хувьсгалт нам тэр шударга бус байдлыг бий болгосон гол юмс хоёр асуудал яваад байна л да. Нэгдүгээр нь бол улс төрийн намын сонголт. Нөгөө талдаа тэр үүм яагаад ийдэх болсон юм бэ? Тэгэхээр англиар бол одоо minority бол нөгөө талдаа бол монголоор одоо цөөнхийн засаглалыг тогтоох гэсэн оролдлого гарсан. Хүн тодорхой хэмжээнд дүрмээ тогтоогоод одоо хөлнгөөр харил тэр дүрмийнхээ дагуу шүгчтэй тоглодог. Шүгч зөв хардаг, хаяа буруу хардаг. Тэрийг бол яг хав сүйд нь тогтоодог. Одоо гол оруулсан бол голыг тооцдог. Өнөөдөр үнэхээр энэ тэр хүмүүсийн сандлыг өөрчсөн үү, дээрэмдсэн үү, хулгайсан үү гэдгийг шүүхээр тогтооно. Шүүхээр тогтоогоогүй хахад хуулийн одоо сонгуулийнхан тэр тогтолцоогоор нь дөрмийнхэн дагуу ялсан намыг тийм ээ одоо 51% нь авцсан. Намыг 49% нь эсэргүүцээд саналаа өгсөн хүмүүсийн 49% нь эсэргүүцээд төрийг эргүүлэх тийм үйлдэл бол гарсан гэж би хувьдаа үзэж байгаа. За тэгэхээр тэр бол өнөөдөр Монгол улсад бизнес эрхлээд татвараа төлөөд хүмүүсийг ажилд оруулад гаднаас хөрөнгө татаад явж исэн миний итгэлийг бол алдруулсан. Энэ тогтолцоо өөр бол нурх аюултай байна. Би юу ч хийсэн байсан нэг өдрийн дотор орж ирээд 17 онд гарч исэн Оросын хувьсгал шиг юм гараад хүмүүсийг ханд цогсоож байгаа биенийгээ бид нар бодолцох юм байна. Би болгосон баялга өрн таран хийх юм байна. А хамгийн үнэтэй зүйл болох Монгол улсын тусгаар тогтнол эрхчлөөг бид дотоод өмөлдснэс болоод алдах юм байна. Бид нарыг биенийг бүгдээрээ биенийг устгаа далаад дуусгахыг бол олон улс хамтын нийгэмлэг хараад зогсохгүй. Мэдээж хэрэг энхийг сахиулагчд орж ирнэ. 21-р зуунд 20-р зууны сүүлээр энэ тохиолдлууд гарцсан шүү дээ. Европт гарцсан. Югослав гэдэг улс задраад юу болсон та нар харж байна. Косовог харж байна. Босния гэдэг улсыг харж байна. Тэр хүмүүс бол өөрсдөө засаглаж чадахгүйгээд гаднаас хөндлөнгийн захирагч нар томилогдоод тэр улсуудыг удирдах гэж байгаа. Тийм байдлыг бидний өвөгдөөс одоо хариуцулсан үүргийг умартуулж болохгүй. Энэ эрхчлөөг бидэнд бэлгэлэхийн тулд бол маш их олон хүмүүс амь насаа 50 байж тэмцэж маш их ухаан зарж байж
хөдөлмөрлөж аж юу болгос. Тэгвэл одоо нөгөө нэг асуулт. Монгол ардын намыг яагаас сонгосон юм? Би тодорхой хэмжээнд шударга ялсыг тогтоодог. Нийгмийн тэгш хуваарлтыг хангадаг. Төрийн оролцоонд итгэдэг. Тэгэхээр бол би арай хүчтэй төрийн талд хувийнхаа одоо зан хүмүүжлийн талд талаар бол байдаг. Тэгэхээр зүүн төвийн үзэл баримталтаа намыг сонгох шаардлагатай болно да. Тэгвэл тэр нам нь Монголд дөрмөндөө зорилготой тусгацсан нам нь бол тухайн үеийн Монгол ардын хувьсгалт нам, одоогийн Монгол ардын нам байсан. Тэр утгаараа надад бол би энэ социал-демократ үзэлтэй намыг сонгох ганцхан сонголт байсан. Сонголтонд бол бат итгэлтэй байгаа. Бат итгэлтэй байна. Арчсан нам яагаад байгаад болохгүй. За нэг үүтэй чиг баримжаа баруун төвийн. Тийм баруун төвийн чиг баримжаа нь бол өөрөө л явчих. Чиг баримжаа өөр. Миний хувьд бас нэг ингэж ярьсан байсан л да та. Одоо энэ ингээ хараад байхад Монгол ардын намд байгаа нэг ярьсан дээр ч юм уншижсэн л да. Монгол ардын намын гишүүд, арчсан намын гишүүд ер нь бол баг Монгол ардын намын гишүүд нь илүү мэтэр бас ярьсан байсан л да. Тэр хүмүүсийг бас харж иж орсон үгүй. Гоо хүмүүсийг нь харсан. Хөө хүмүүс нь харсан. Аа, явуулж байгаа бодлогыг нь харсан. Бас ардын намд бол би арай илүү тууштай. Бодлоготой үнчээр яваад байдсан мөн гэж хардаг. Өнөөдөр Монголын язгуур эрх ашигыг өөрийнхөө явцсан эрх ашигаас дээгүүр тавьч чаддаг нам гэж би хардаг. Залуучууд илүү их боломжийг гаргаж ирж өгч тэднийг дуу хоолойг сонсох ажил хийлгүүлэх боломжийг гаргаж өгдөг нам гэж хардаг. Монгол ардын нам ер нь одоо нэг зүйл түүний байж байгаа. Түүний нэг илэрэл нь би юм шүү. За. Тэгэхээр та тэр үе ярьж байгаа л та одоо ийм асуудлууд байна аа. За, тэрийг байхгүйлаханд бол ямар ч гэсэн дотор нь орох шаардлагатай болсон. Дотор нь ороод ирэлээ тийм ээ. За, улс төрд нь ороод ирэлээ. Тэгэд сангийн яамны энэ өрөө дотор бас тэр олон асуудлыг шийдэхин тул та яг юу хийх нь? Юу хийж чадах? Гэхдээ хончоо бол хоёр асуудал байна да. Мэргэжлийн өнөө хувьд бол би сангийн яамн дээр улсын сан хөмрөгийг төлхүүрийн удирдах, бодлого гаргах, зөв зохистой зарцуулах, ил тод болгох, олон төмний саналыг сонсдог болгох, гайл татвар дээр ужиграад байгаа асуудлыг шийдэлцэхэд бол өөрийнхөө туршлагаас өөрийнхөө мэддэг чаддаг бүхнийг хийх боломж бол гарч ирж байгаа гэж харж байгаа. Ардын намд элсснээр өнөөдөр ер нь энэ нийгмийн ажилд, нийгмийн манлайллын ажилд нэг тодорхой хэмжээнд намаг дагаж ойлгодог байсан хүмүүс эргэлзээ төрүүлээд энэ төр засаг нь өөрөө бас чадвартай залуу, авяслаг хүмүүсийг аваад дотроо ажилуулах боломжтой эрүүл байдлаар энэ засаглалыг явуулж байж Монгол улсын төрн нөрө хүчрхэгжиж, чадваржиж, цомхон болж эрүүлэр хоорондоо мэтгэлцэж ярилцажгаад бодлогоо гаргадаг улс ардаа манлайлж Монгол улсыг үнэхээр хүн амьдрахад хамгийн таатай нөхцөлтэй ард иргэд нь сэтгэл тэнүү аз жаргалтай дэд үтсэн өндөр хөгжилтэй болчихсон улсынх нь эдийн засаг дэлхийд хамгийн их өндөр өрсөлдөх чадвартай ийм эдийн засгийн улс болох тэр үйл явцад миний энэ өнөөдөр эрхэлж байгаа ажил бол надад боломжийг олгож байна. Нэг талаас нь хүмүүс бол эрх мэдэл гэж хана. А би бол энийг ажил хийх боломж гэж бодож байна. Шууд юу ажил хийх болно? Шууд бодлого тогтоогчтой харьцаж өөрийнхөө саналыг тэрхүү шийдвэр гаргах явцад нэмэрлэх. Одоо тийч чадчихна. Чадчихна.